Тэгэхээр үргэлжлүүлээд дараагийн нөхцөл бол үйл чондуруу гэдэг нөхцөлийг хамтаа үзье. Уг нөхцөлийн хувьд үйл үг болон тэмдгийн нэрээс холбогдсон харьцуулах санаа болох их хэмжээний гээх хутаа санааг илэрхийлдэг. За тэгвэл хүсэлтээр дамжуулаад яаж холбогдгийг харъя. За үйл үг болон тэмдгүүдээс холбогдох бөгөөд их шиг гэрэлчийн зарчим үйлчилж шүү дээ. Эхний үг аппда өвдөх, аппда өвдөх, пүринада галгарах, пүринада галгарах, икта унших, ик унших, ипта өмсөх, ипта өмсөх. За тэгэхээр эхний хоёр мэн даагийн өмнөх үеийн ихшгэр дуусан байгаа ч бас үг жигэл шаардлага байхгүй байгаа. Апл чондуру өвдөх хэмжээнд, апл чондуру өвдөх хэмжээнд, пүри най чондуру гал гарах хэмжээнд, пүри най чондуру гал гарах хэмжээнд. Дараачих нь элгэл чондуру унших хэмжээнд, элгэл чондуру унших хэмжээнд, эвэл чондуру өмсөх хэмжээнд гэх мэтлэнгэр холбогдсон байна. Манай төвд Монгол хүний сэтгэлгээнд нийцүүлсэн Солон сэлний бүх шатны ном сурагчдыг боловсруулан гаргаж, мэрэгжлийн төвчөнд Солон сэлний анхан шатны сэтгэлд Солон сэлний төвчөнд дагдсан шалгалтын дээд шат хүртэл бүх сургалтуудыг Монгол болон Солонс бостоогоор байнга эзэлдэмэн сургалт явуулж байна. Манай төвийн багш нар маэстро болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол хүний онцлог нийцүүл хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарт хэл шинжилгээ үрэлэнд Солон сэлний анхан шатны сургалтын суудаг Солонгос Монгол багштай нарсаг тав тухтай ном болон дагалтх CD бус хэрэгслүүд нь ойлгоход маш хүндтэй. 6 сарын дотор одоо топкийн дөрвөр төсөнд тэнцүүлж ясан хэвээрээ цагаараа нэмэлтээр ирж хичээллэх боломжийг олгохдаг байгаа. Хилээ сенсор сэтгэлэг хамтдаг гэсэж байна. Солон сэлнийхаа мэдлийг дэвшүүлэхийн тулд нарийн гарц хэл шинжлэх ухааны зорж ирсэндээ баяртай байна. Багш нартай бол баярлалаа. Солон сэлэг зөв суурьтай суралцах эсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн солонгосыг чанартай зөв сүртэй сурмаар байвал нарийн гац солонгосын мэрэгжлийн сургалтын төлөвөөр зэрэгэрээ. Та сурч чадвал бид зааж чадна суурьтай тагаар манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13 хуулийн автобусны буудлын баруун талд байрлах Британий элчингийн баруун хойд талд Могулскай офисын 5 дугаар давхарт 505 506 дугаар хүрээнд байрлаж байна. Манай утас 9664 9039 8994 9039 даяагадаа залгаарай. За тэгвэл үйл бүтээлд яаж очиж байгаа харъя. Чагняны ипдон үсэл модибл чондоро сари маани жоссоё. Чагняны ипдон үсэл модибл чондоро сари маани жоссоё. Өнгөрсөн жил өмсөж байсан хувцас өмсөж болохооргүй хэмжээгээр их тархалсан гэсэн байна. За тэгэхээр ибл чон модибл чондоро өмсөж болохооргүй хэмжээгээр гэсэн санаагаар орж ирсэн байна шүү дээ. За дараагийн хэлбэр арадгки ориол чондоро мари баллаё. Арадгки ориол чондоро мари баллаё. Ойлоход бэрх хэмжээний хурдан яриатай гэсэн байна. За тэгэхээр ориол чондоро хизүү байх хэмжээ тийм ээ бэрх хэмжээ гэсэн санаа байна. Дараагийн үг нь ибээсо пүри нал чондоро мэвоё. Ибээсо пүри нал чондоро мэвоё. Амнаас гал гарах хэмжээний халуун байна. Одоо пүри нал чондоро гал гарах хэмжээний гэсэн санаагаар орчуулагдаж орж ирсэн байх шүү дээ. За үргэлжлүүлээ бүгдээрээ. 머리가 아플 정도로 문제가 복잡했어요. 머리가 아플 정도로 문제가 복잡했어요. 덜어 읍득 힘제니 아소틀 도우크대 배상 그스마. 덜어 읍득 힘제니 아소틀 도우크대 배상. 자, 다른 글은 남자라도 눈물을 흘릴 정도로 슬픈 영화였어요. 남자라도 눈물을 흘릴 정도로 슬픈 영화였어요. 이르훈이그치 어울울하라 힘제니 고닉타이 케노 배상. 눈물을 흘릴 정도로 어울울할 힘제니 그슨 바자 매드리 우지자가 넘슬로 인데 어울릴슨 배쇼대 그 사람은 무서울 정도로 열심히 공부해요 그 사람은 무서울 정도로 열심히 공부해요 디르훈 히첼에 아멜 이득대 히득 그슨 바가 디르훈 히첼에 아멜 이득대 히득 그래 인맨 무서울 정도로 아멜 그슨 아멜 힘제니 그때 사나가 인데 같이 있으면 아주 두니가 나서 어울라고 일요일 사이즈로 өшөөх мэдээллийг авахыг хүсвэл фэйсбүүкээр дамжаад солонгосын хамтаа суулцах гэсэн фэйсбүүк пэйж болон групп руу нэгдэж орж ирээ гэж урьж байна. Дараагийн хэлбэрт төр байж та.